Энэ 70 нуудын нүдийг бүгдийг нь нийлүүлээд тоолбол нийт 63 нүд байна. Тоолоод үзвэл 63 нүд байгаа гэсэн юм чинь тоолох хэрэггүй хаа. Тиймээс бид тоолох шаардлага байхгүй. За тэгээд цааш нь уншвал энэ 6 талтай шооны нийт нүдний тооноос 42-оор их юм. 6 талтай шоо гэдэг нь нэг иймэрхүү зүйл байдаг шүү дээ. Энэ бол шоо, нэг нүд, магадгүй энд 3, мөн энд магадгүй 2 нөхөж болох юм. Шоо нь 6 талтай, тал бүр дээрээ 1-с 6 хүртэлх тооны нүх зурагдсан байдаг ба нийт тоог нь бүгдийнхээ дараалан тоолж болно. Харин бидний олох ёстой зүйл бол 70 дээр 63 нийт нүх байна. Энэ нь 6 талт шооны нүхний нийт тооноос 42-оор олон юм гэж хэлсэн байна. Тэгвэл одоо 6 талт шоо хичнээн нүхтэй байхыг бодож олцгоё. Хамгийн түрүүнд юу олох хэрэгтэй вэ гэвэл юуг ол гэж вэ гэдгийг сайн бодох хэрэгтэй. Тэгвэл энд байгаа 70-ны нүхнээс шооны нүх нь илүү олон байх уу? А эсвэл цөөн байх болов? Тэгвэл магадгүй чи би 42-оор олон гэж уншсан шүү дээ. Би тэр үгийг харсан 42-оор олон нүх байх ёстой гэсэн гэж бодож байж магадгүй. Гэхдээ чи үнэхээр болгоомжтой байх хэрэгтэй. Өгүүлбэртэй бодлогын үг нь яг хэлж байгаа шигэ байдгүйгээр илүү олон гэвэл нэмж, бага цөөн гэвэл хасдаг. Тиймээс чи өгүүлбэртэй бодлогон дээр яг юуг ол гэж байна вэ гэдгийг заавал мэдэх хэрэгтэй болдог. Тэгэхээр энд нийт 63 нүх байгаа. 6 талтай шооны нийт нүхнээс 42-оор олон нүх байгаа гэсэн. 6 талтай шоон дээр байдаг нүхнүүдийг эндээс хасвал энэ нь мэдэгдэхгүй байгаа учраас асуултын тэмдгээр тэмдэглэлээ. Хэрвээ энд 6 талтай шоон дээр байдаг нүхнүүдээс 42-оор олон нүх байна гэж үзвэл тэнцүү 70 дээр байгаа бүх нүднүүдийн тоо болох 63 гарна. 6 талтай шоон дээр байдаг нүхнүүд дээр нэмэх нь 42 нь хариу нь 63 болох ёстой. А эсвэл 63 нүх гэдэг бол 6 талтай шоон дээр байдаг нийт нүхнүүдээс 42-оор илүү нүх гэсэн утгатай байна. Тэгэхээр бодлогын өгүүлбэрийг анхааралтай уншиж байх хэрэгтэй. Тэгвэл одоо бүгдээрээ асуултын тэмдэг хідвэ гэдгийг бодох гээд оролдоод үзье. Асуултын тэмдэг дээр нэмэх нь 42 тэнцүү 63 гэдэг маань асуултын тэмдгийг тэнцүү 63-аас хасах нь 42 гэдэгтэй яг ижилхэн юм. Хариу нь хэд гарах вэ? Бүгдээрээ бодож чадна. 63 бол 6 10-т 3 нэгж болно. 42 бол 4 10-т 2 нэгж юм. Бид 6 талтай шоон дээр хичнээн нүх байгааг хасаж олж байгаа. Нэгжийн орн нь 3 нэгжээс хасах нь 2 нэгж. Хариу нь 1 нэгж. 6 10-таас хасах нь 4 10-т буюу 2 10-т гарч байна. 2 10-т 1 нэгж буюу 21 нь нүх байна. 6 талтай шоон дээрх бүх нүх нийлээд 21 байдаг юм байна.